Сайн байна уу? Тэгэхээр код сурах гэдэг сүлийн үед их модонд ороод байгаа шүү дээ. Тэгвэл software engineer буюу программист сурахыг сонирхож байгаа энэхүү салбарт ажиллаж байгаа хүмүүс анхаарлаа хандуулаарай. Тэгэхээр болдгоо бодлоодынхаа өнгөрсөн дугаартаа та бүхэн бид American company үүсгэн байгуулагч бөгөөд software engineer мэрэгчлээ ботшигээ та бүхэнд танилцуулсан билээ. Тэгвэл тэр ташиндаа насаа бид хоёр ботшигээс энэ мэрэгчлэлээр ажил сурахыг талаар хэдэн зөвлөгөөнүүд аваад амжсан юм. Тэгэхээр энэ дугаар дээр та бүхэн юу ойлгох вэ гэхээр программистаар сурахын хамгийн үндсэн гол шалгуур нь юу гэдэг талаар. Амун сурагчаас ажил болохын хооронд ямар ямар чадваруудыг эзэмшиж, ямар тасалбаруудыг хийвэл зүгээр гэдэг талаар. Амун ажил дууссаныхаа дараа ч гэсэндээ ямар ямар төслүүдэд илүү голчлон анхаарах хэрэгтэй вэ гэдэг дээр ботшиг өгсөн хувийн зөвлөгөөнүүдийг өргөсөн байгаа шүү. За тэгээд эцэст нь хэлэхэд ойрын 10-20 жилдээч гарцаагүй байлттай байх энэ хүү мэрэгчлэл нь Монгол инженерүүдийн хувьд дэлхийн түвшинд хэрхэн бодтойгоор мөрөөдөж болох боломжийг олгож байгааг ботшигийн амт жишээгээр та бүхэн өнөөдөгийн дугаараас харах үү. Тэгээд хэлэлцүүлэг зөвлөгөө яриад байгаа. Одоо тэгээд ер нь тэмдэглэлийн 2 дугаар хэсэг рүү ороод шээсээ нэг жохон одоо хийж байгаа ажлынхын талаар эсвэл мэрэгчлэлийн талаар нэг хідэ асуултсэ гэж бодож байгаа. Тэгээд одоо ингэж Монгол хараад байхад амар олон залуус ингэж код бичих, нөгөө software engineer болох сонирхолтой байна л та. Тэгээд хэрхүү залуус зориулж хэлэх зөвлөгөө байна уу? Тэг. Ер нь бол одоо ингэ huge одоо computer science дээр ингэж нөгөө coding хийх сонирхолтойгоос одоо ажилд орох төвшөнд хүртэл бол хүмүүс ингэ амар боддог байх та. Яг юу байх юм бол ингэж тэгээд ер нь бол мэдээж кода аягүй сайн бичиж сурах хэрэгтэй гэдэг нь бол 100%. А гэхдээ тэрэн дээр ингээд яг бас л эрийгээ сурах вэ гэдэг нь аягүй чухал. А тэгээд энийг жоохон онлайн суурьтай үзүүл зүгээр байдаг юм шиг санагдсан. Тэгээд MIT-ийн хувьд болохоор 6006 гэдэг нэртэй тийм Introduction to Algorithms гэдэг хичээл байдаг. Тэгээд тэр хичээлийг хичээл дээр байгаа концептуудыг бүгдийг аягүй сайн сурчих юм бол ер нь ямар сурч компани тэр нөгөө нэг кодинг интервью гэдэг юм ийм давцгаа чадвартай болчдөг байхгүй юу. Тэгээд тэр нь тэгээд тэр анги нь болохоор MIT-ийн OCW гэдэг Open Courseware гэдэг вебсайтын дээр бүх хичээлийн лекцүүд нь тэгээд бүх хичээлийн хөтөлбөрүүд нь ингээд openly байгаа. Тэгээд тэрийг ингээд яг авч үзээд унших юм бол одоо яг тэр онлайн мэдлэгийн хувьд бол аягүй зүгээр болчихно. А нөгөө талаа болохоор хичнээн одоо юу гэдгийг алгоритмын талаарх янз янзын онлайн мэдлэгтэй байсан ч гэсэн яг нөгөө нэг кодо хурдан хугацаанд их оновчтой бичиж сурахгүй бол тэр чинь software engineer чинь 30 ойролцоогоор нэг цагийн бодлох өгөөд бодхыг асуудаг болохоор амжихгүй байх талтай. А тэгээд тэр интервьюнуудэд давхын тулд ер нь бол ганц л юм аягүй чухал юм шиг санагдсан. Тэр нь бол ингээд айгу олон бодлого бодох хэвээр. Тэгээ тэр бодлогоудыг бол одоо тэгээ хакер ранк гэдэргээд янз янзын вебсайтууд амирх онлайнаар зөндөө байдаг. Тэгээ би өөр яг интервью бэлдээд явж байхдаа бас амирх тийм янз янзын бодлого боддог байсан. Тэгээд бодлого бодохдоо тэр бодлогонтой зөв хариу олчих гэж зүгээр эхэндээ яхуу бичиж эхэлнэ. А гэхдээ ер нь явандаа бол одоо хамгийн цэвэрхэн байдлаар хүнд ойлгомжтой байдлаар яаж код бичих вэ гэдэг дээр нь илүү анхаарал бичих юм бол дараа нь нөгөө интервьюгээд аваад ажил орох чинь өөртөө санаагүй тусалж байна. Энд дээр нэг хальт хэлбэрээр асуухад саний одоо юу хэлээ суурэ сайхан байна. Сайн судалгааны юу бодлогоор хэлгэнэ. Хажуугаар нь чи өөртөө нэг юу байсан нь тийм портфолио вебсайт маягийн тийм project гэж хүмүүс хэлж ярьдаг тийм байсан ч юм. Би өөрөө нөгөө нэг хийжсэн research code-уудыг яг хөө зүгээр GitHub дээр тавьсан байсан. Тэгээд яг портфолио зүгээс нөгөө нэг хичээлүүд дээр хийжсэн class project-уудыг ерөнхийдөө дээр нэмээд оруулцдаг. Тэгээд зарим оюутнууд нөгөө нэг яг ямар хичээл авах уу гэдэг хажуудаа нэг юм project-д явъя гэж ингээ бодоод идэг штэ тэ. Тэрний оронд бас харцсангуу цагаан хэмнээ гэж бодчихвэл project based class авчаад тэгээд тэр ангийнхаа project-ийг одоо юу гэдгийг next level төвшөнд нь хөрвүүлэхээр нэг 2-3 innovative component оруулж байгаа. Тэгээд тэрийг resume-н дээр тавьсан нь бас харцсангуу үр дүнтэй байж магадгүй юм байна даа гэж бас байсан. Маш сонирхолтой хариултууд өгч дээ. За тэгвэл яг career талаас хөөвөл ямар хөө зөвлөгөө өгөхгүй. Career талын зөвлөгөө. Одоо би IT инженерээр ингэж карьераа хиймээр байна гэх хата бичээ сурчлаа. Одоо ингээд ер нь хангалттай сайн бичээ сурцсан гэж аа хүмүүс одоо карьера яг ямар хөө байдлаар зүг авч байна. Яг жоохон open end question. Яг тэр нөгөө ямар компани байгаагаас хамаарат карьерийн progress нь өөрөөр явдаг болохоор яг
нэр юм хэлэхэд айгүй. А гэхдээ би нэг ийм юм айгүй их ажилласан. Энд тэнд очиод нөгөө ажиллаж байгаа яг программистуудтай ингээд ярьж байгаа. Хүмүүс нөгөө нэг энэ девелопер болохыг амар тийм хов хүний ажил гэж хардаг. Өдөржин компьютерийн хүмүүс болж байгаа. Код бичээд байдаг. Гэхдээ яг үнэндээ бол сайн девелопер гэж хэнийг хэлэх юм бэ гэвэл багийн ажиллагаа айгүй сайн хийдэг хүнийг сайн девелопер гэдэг юм болов. Яг ингээд компанид ороод энэ software developer болоод ийм complex software юмнууд програмуудыг хөгжүүлээд явж хат ганцаараа хүн бол ерөөсө хийхэрэггүй. Нэг хүний ингээд биомас ингээд тавцсан асар том системүүд дээр ажиллаж байгаа болохоор гадраа яаж ажиллах вэ гэдэг чадвар нь өөрөө айгүй карьерт нь чухал нөлөө үзүүлдэг юм болов уу гэж бодсон. Тэгээд зөвхөн одоо юу гэдэг юм би сайн код бичээд сайн developer болчихно гэж бодхосоо илүү би яаж одоо team worker сайн импрув хийх вэ? Багийнхтайгаа яаж харьцуул илүү efficient байх вэ? Яаж одоо багийнхныгаа сайн дэмжих үү, ойлгодог болох уу? Friction үүсэж байгаа тэр нөгөө нэг концептууд дээр яаж тосолох уу гэдэг дээр нь mental effort гаргаад тэгээд яг тэр skill-үүдээ эзэмшчих юм бол нөгөө нэг хүмүүсийн яриад байдаг tenax software гэж хүмүүс яриад байдаг тэгээд ихэнх хүмүүс ингээд ойлгохтой бол ганцаараа сууж байгаа 10 хүний системийг ажлыг хийчихээ tenax тийм байх гэж ойлгодог. Яг нь тийм хүн бидтэй би өсөндө таарсан ингээд ганцаараа 10 хүнтэй хэмжээний ажилладаг. Гэхдээ би 100x developer-уудтай бас уулзчихсан. Тэд нар Tenax developer шиг өөрсдөө код бичдэг. Гэхдээ бусад хүмүүсийг бас Tenax болохын төлөө нөгөө нэг багийн зохион байгуулалт, тэр багийн менежмент гэдэг тэр юм а хийж чаддаг болохоор дахиад өөртөг адилхан 10 хүнийг Tenax болох боломжоор нь support хийгээд өчгөр 100x developer болчиход байгаа байхгүй юу. Тэгээд team чадварыг эзэмших юм бол би software-ийн хувьд бол одоо teamwork гэдэг юмыг эзэмшчихвэл чи өөрөө хичээж байгаа Tenax developer болсон бол teamwork гэдэг skill-тэй байх юм бол 100x developer болох гэдэг байхгүй юу. Анхаарасаа би бас өөрөө бас teamwork эзэмших нь айгүй хэцүү. Тэгээд би өөрөө бас ингээд эзэмших гэж асар хичээдэг. Гэхдээ ер нь teamwork нь хэрэггүй юм байна гэж бодоод хайчих юм бол уусаа болохгүй юм байлээ. Тэгээд одоо бүр зөвхөн ингээд IT-ийн салбар ч биш бүх ингээд мэрэгжлийн хүнд баг хэрэг болохоор амар гоё зөвлөгөө өгч байна. Тийм болохоор та бүхэн ч гэсэн яг ингээд багийн ажил гэдэг ямиг маш ингээд чухлаар авч үзээрэй. Ямар ч ажил байсан. Одоо энэ миний хувийн асуулт заяа. Одоо ингээд яг өөртөө бас ингээд chance-с мэдмээр байгаа асуулт гэвэл одоо ингээд яг Ата энэ ажилд орсон тэгээ хамгийн их ажиллаж байгаа энэ дээрс яг юуг олж авъя гэсэн тийм юутай байсан бэ? Одоо ингээд бодолтой юм уу? Зорилгоч нь тий хувийн одоо юу чинь юу байсан бэ? Яг хувийн зорилго талаасаа бол том компанид яг яаж бүтээгдэхүүн хөгжүүлэлт явуулдгийг гэдэг тэр процессыг ойлгож авах гэж айгүй хичээсэн. Одоо шинэ хүшигний арт энэ iPhone гэдэг юм жил болгон гарч байгаа. Тэгээд айгүй complex project те. Одоо энд компанид хэрэглэж байгаа. Тэгээд айгүй sophisticated engineering хамгийн cutting edge технологиг ингээд нэг жилийн дотор ийм жижигхэн юм дотор хийгээд хэдэн 100,000 инженеруудын ажлыг бүгдийг ингэж зохион байгуулалтанд оруулж тавина гэдэг чинь өөрөө асар том менежментийн проблем. Тэгээд би энэ процесс нөрөө яг яаж авт юм бол тэгээд ийм том комплекс системүүдийг яаж ментейн хийж ирээдүйд авч явж байгаа юм. Project management-ийг харах нь бас айгүй чухал өсөө. Бас нэг өөр харах гол нь хоёртын юусэн бэ гэвэл ийм production machine learning системүүдийг яаж хөгжүүлт юм болоо гэдэг чинь өөрөө айгүй том асуулт. Яг тэр за machine learning-оор судалгаа хийж байгаа хүмүүс зөндөө байгаа те. Янз янзын судалгаа хийдэг хүмүүс зөндөө байгаа. Тэгээд би өөрөө бас нөгөө судалгааны background та байсан болохоор тэр community-д нөрөө бас байж үзсэн. Тэгээд research, machine learning research байдлаар хийхээр нэг хідэн data set-тэй, тэгээд тэр data set-эн дээрээс яг ингээд benchmark аваад сайжилч нь үгүй юу гэл ингээд тавиад орхицдаг. Тэгтээ machine learning-ийн технологийн яг хүмүүсийн өдөр тутам хэрэглэдэг product-эн дээр, юм жинхэнэ бодтой product-эн дээр, iPhone-ийн camera-н дээр гэдэг ч юм уу. Тим юмд хэрэглэхээр чинь одоо эм зүгээр л энэ дата сет эн дээр сайн ажилт юм байна гэдээ орхиж болохгүй. Бүгд тохиолдолд нь сайн ажиллаж байна үгүй юу гэдэг нь мэдэх шаардлагатай. Яг нөгөө нэг failure case-ууд нь юу ах уу гэдэг ойлгох гэж айгүй хичээн. Тэгэхээр нөгөө нэг дараагийн нөгөө нэг энэ чинь хүмүүст хүргэнэ гэдэг тэр том хэсэг дээр нь асар том инженерингийн аргагууд ингээд явж байгаа байхгүй юу. Одоо research дээр явж исэн machine learning-ийг аваад энийг яаж хүнд хүргэх вэ гэдэг дээр бол ингээд асар өөр төрлийн optimization-ууд хийдэг. iPhone дээр бас ялангуяа
яаж энэ neural network-ийн баг тоо гэддэг болох вэ гэдэг дээр асар хэмжээний өөр процессүүд гэдэг. Тэрийг бас чараад ер нь яг юм research нь machine learning-ийн research algorithm-ийг яг яаж хүмүүсийн гар дээр хөрөх үү гэдэг тэр одоо концептыг ойлгож авах нь айгүй чухал санагц учраас ер нь бол яаж тэрийг сурч авъя гэж бас хайрцангуу орох гэж хийсэн. Тэгээд гуравт нь бол бас ингээд хайрцангуу тэнд ажиллаж байгаа хүмүүс нь тэр филдтэй байгаа л хамгийн топ хүмүүс байгаа даа болохоор яг тэр ороод нэг баг болоод ажиллахад бас ямар хөө мэдрэмж төрж ин тэр хүмүүсээс бас зөндөө олон сурч авах тийм юмнууд бас зөндөө сурч авсан одоо аргачлалууд. Тэгээд тэднийг ингээд яг юу гэдэг нь дөнгөж сургалт өгсөн харьцуулаад ингээд ажлын зөндөө юм сурч авсныхаа дараагаа ингээд харьцуулахад бол хамаагүй. За одоо бол би нэг инженер болох нь үдээ гэсэн нэг тийм инженер дүртэй болсон юм уу? Өмнө нь бол бас яг одоо гэх юм зүгээр л судлаач илүү байсан. Тэгээ одоо яг инженерийн production engineer болох гэж бэлтгэлээл хийсэн гэх юм уу? Айгүй нэг тийм том зүйл бичсэн. Өдөрт төвийн жижиг юмнуудыг авсаар агаал айгүй. Энэ хүнээс ийм дадал, энэ хүнээс ийм дадал гэж авсаар агаал юм гэдэг. Айгүй өөр ялгаа гардаг. Тэгээ тэгэхээр бас сусгчд бас код чи сурж байгаа байх ч юмсэн үл тэгээ зүгээр ингээл ажиллаа ингээл урсгалаар яваад байх биш ингээд батгшиж яг ингээд юм гурван бас ийм юм олж сурмаар байх гэсэн юмтай байвал бас хэрэгтэй юм болоо гэж айгүйх бодож ин л та. За за тэнгууд одоо төвшөөч project management гэд сурсан гэсэн штэ. Тэгээ тэрийг ашиглаад одоо өөр ингээс хувийн стартап ажиллаж байгаа тийм. Тэр талаар нэг жоохон мэдээлэл өгөө. Я болно. Яг манай стартап болохоор ер нь бол ямар проблем дээр ажиллаад байгаа юм бэ гэхээр дейтинг апн дээр ажиллаж байгаа. Тэгээд одоо бид тийм мэддэг Tinder, Bumble гэдэг аппликейшнууд бол өөрсдөө арай нэг тийм одоо энэ Tinder чинь анх гарч ирснээс хойш бас нэлээд удчлаа. Тэгээд энэ концепт нь өөрөө юу вэ гэдэг хүмүүс яг зураг харж байгаа. Одоо энэ залуу надад таалагдчихэж байна. Энэ залуу надад таалагдахгүй байна гэдэг зураг харж байгаа сонгодог. Тэгэд одоо бидний хийх гээд байгаа дейтинг апп нь хамгийн гол санаа нь юу вэ гэхээр яг юм зурган дээр суурилсан байдлаар хүнээ олох нь асар их цаг алддаг юм байна. Ягаад гэхээр яг тэр хүн чинь ингээд ямархуу хүн бэ гэдгийг зурагнаас нь хараад мэдэхгүй учраас асар их цаг алдах гэдэг байна. Тэгэхээр тэрийг бас хим соёо ухаан ашиглаад яг тэр хүн нь одоо хүн юм байл шүү гэдгийг харуулдаг тийм боломжтойгоор яаж одоо дейтинг ап хийж болох уу гэдэг концептэн дээр одоо судлаад тэгээд стартап хийгээд юм явж байгаа. Тэгэхээр арай илүү нэг тендер лөө ороод байхын зураг харддаг бол манай аппликейшн руу орох юм бол яг тэр хүн нь за энэ хүн нэг иймэрхүү байдлаар боддөг юм байна. За энэ хүн бол нэг иймэрхүү оо зан чанартай байна гэдгийг арай илүү ойлгочих мэдээлэлтэй. Тэгээд тэрэн дээр нь хим лоё ухаан орж ирээд энэ кидо за энэ хүн чамд илүү таарах юм байна шүү гэдгийг зөвлөдөг марктай тийм. Тийм ээ тий. Аа одоо ингээл амар олон дейтинг апнууд байгаа шүү дээ. Хэн бол ингээд бусад дейтинг апаас яг юугаар өөр вэ танаа? Яг дейтинг апууд одоо vertical integration гэдэг юм руу их яваад байгаа юм санагдаг. Тэгээд тэр концепт нь өөрөө юу гэсэн үг вэ гэхээр за Tinder бол ингээд хүмүүс зориулсан байлаа. Тэгэнгүүт Bumble гэдэг нь арай илүү эмэгтэйчүүдэд friendly app гэдэг байдлаар танигдчихэ. Тэгээд яг концепт нь бол Tinder-тэй баг ялгаагүй. Дөрвөлж мессеж бичдэгээр л ялгаатай. Тэгснээ ингээд өөр application бас байгаа. Тэр нь болохоор ингээд нохоонд дуртай хүмүүс одоо нохоотой хүмүүс орж ирээд тэгээд яг Tinder-тэй Тэгэхээр яг өөр нь болохоор байгаль тайртай volunteer work хийдэг хүмүүс орж ирээд яг тэр байдлаар нэг swipe хийдэг. Апнууд асар олон байгаа ч гэсэн тэр нь ихэнх нь vertical integrationтэй боёо. Одоо яг нөгөө үндсэн болцож байгаа concept нь swipe хийдэг тендертэй адилхан мөртлөө. Зүгээр тэрэн дээр нь орж ирж байгаа нөгөө нэг хүмүүсийнх нь community нэр илүү niche байдалтайгаар юм асар олон dating app болоод хөгжсөн. Бид хэдийн болохоор илүү тэр vertical integration хийж ин dating market руу орохоос илүү horizontal integration боёо тэр date хийж байгаа үндсэн концептыг арай жоохон өөрчлөөд за зөвхөн зураг гэдэг юм бити хараач яа тэ одоо энэ хүнийг илүү яг хүн талаас нь ингэж яаж харуулж болох юм бэ гэдэг байдалтайгаар одоо
арай нэг өөр концепт delivery гэж үзэж байгаагаараа ялгаатай юм аа. Аа. Тэр нөхөн ихэд бол баг marriage partner ч юм уу эсвэл нэг бүр амар serious ингээд үерхэл тийм хүмүүс зориулсан application гэдэг ойлгож болов зүг. Зүг үү? Гүү. Тэгэж ойлгох юм боруу юм болох байх. Аа тэгээ ягаад тэр нөгөө нэг юу гэдгийг dating app-ийнхаа талаас бид хэд оо та манай app-ын дээр орж ирэх юм бол дараагийнхаа одоо юу гэдгийг их нэртэйгээ ч юм уу нөхөртөөгөө танилцгаад байна гэдэг одоо амлалт өгч чадахгүй. Ягаад тэгэхээр тэр хүн чинь баг өөрөө ч яг ямар их нөхөртөө болохоо ингээд мэдэхгүй байгаа юм яг тэр application амар өмнөөс гэж бас байхгүй шүү дээ. Аа манай зүгээр application-ы амлдаг юм нь юу вэ гэхээр meaningful connections. Одоо Tinder дээр нэг хүнтэй match-лчаад нилэн ярьж үзчихээж энэ хүн яг meaningful connection үүсгэж чадах уугүй юу гэдгээ мэддэг бол манай application дээр бол орж ирээд энэ хүн яг надад meaningful connection байж чадах уу гэдэг тэр асуултынхаа хариу арай илүү хурдан авдаг тийм л application design хийж гэнэ гэсэн үг. Тэгээд хүмүүстээ юу гэж амлах вэ гэвэл одоо яг тийм та энэ application дээр ороод яг юм serious relationship шууд олоод авчихна. Эсвэл marriage partner-ээ шууд олоод авчихна гэхээсээ илүү application дээр хийсэн connection-ууд чинь өөрөө илүү meaningful байна. Арай утга учиртай, тэр утга учираас арай хурдан хугацаанд олоод авчихдаг боломжтой тийм л application байдаг гэж хэлж байгаа. Утга учиртай, үнцэнтэй харилцаа эрхэмлсэн. Тухайн хүнийхээ гадаад үзмжээ шилүү ингээд дотоод сэтгэлийг нь илүү харуулах гэжсэн application юм байна шүү дээ, тий? Тий. Таниулахыг одоо хийжсэн гэсэн. Ингээл тусдаа ингээл нохоны сонирхолтой концепт юмтэй гэхэл бүхэл одоо энэ бусад нэг жижиг жижиг аппликейшнүүдийг нийлүүлээл яг энэ хүн ямар юм бэ гэдгийг харуулах гэж үзсэн тийм. Окей. Окей. Маш сонирхолтой онцгой онцгой. Яагаад хүмүүс эдрэг удаа хүртэл ингээ хийчихээгүй юм те гэдгийг бас айгуулж байгаа асуудал. Бүтээл хэвчлээ ингээл одоо жихэн зургаар ингээл сайгдлж байгаа сте те. Яг оо бит хийж усийгэд үзэж байгаа тэгээд проблем нөрөө асар хэцүү проблем. Одоогийн хүний хувь зан чанарыг харуулна гэдэг чинь өөрөө айгүй хэцүү асуулт. Одоо шинэ яг Мишка гэдэг хүнийг яг ямар зан чанартай вэ гэдгийг яаж харуулах вэ гэдэг ингээд асуухаар би өөрөөсөө ч бас асууж үтсэн. Баг хүн өөрөө ч мэдэхгүй юм байлаа. Одоо би яг хувь хүнийхээ одоо чанарыг яаж харуулах юм бэ гэдгээ яаж meaningful харуулах юм бэ гэдгээ. Тэгээд тэрэн дээр одоо юу гэдгийг нөгөө нэг хүмүүсийг шууд тавьж байгаа л те. За та өөрөө meaningful character-а ингэж хүнд харуул гэж асуух юм бол бар боломжгүй шаваа. Тэгэхээр тэрэн дээр одоо яаж ийм natural байдлаар deliver хийхдэг үү гэдэг дээр одоо янз янзын аргал тушаад явж байгаа юм л да. Psychology талаасаа, хэмэл оюухан талаасаа яг яаж хослуулвал энийг бас зөв илэрхийлэх үү гэдэг. Тэгээд энэ чиглэлээр бас бид хэдтэй адилхан зорилго тавиад ажиллаж байгаа өөр асрал стартапууд байгаа AI MMM гэдэг. Тэгээ бүүнөрөө л одоо яг нэг проблемыг solve хийх нь бол арай өөр өөр өнцгөөс нь үзээд байгаа. Тэгээд одоо юу гэдэг нь eventually нэг нь бол ингээд ахааг нь олох бах те. Нөгөө өмнө нь ягаад lab house-тай адилхан юм байгаа юм бэ гэдэг чинь бас асуулт байхгүй юу? Ягаад тэгэхээр тэгээд үзэхээр тэр чинь нөгөө нэг юм voice-оор ярина гэдэг нь айгүй чухал юм байсан байна гэдгийг бас хүмүүс ойлгож арай хараагүй ч юм уу бас стартапууд нь ялгаагүй юм ингээд шийгч гад арай өөр өнцгөр орцсон юм байдаг гэдэг одоо айгүй нэттэй симпозиум гэдэг энэ dating app-наас өмнө бид арай өөр стартап хийж явжсэн. Тэгээд тэр нь болохоор Clubhouse дээр яг адилхан концепттэй. Манай симпозиум app-ын татчаад үзэх юм бол ингээд юм өрөөтэй тэрнлүү хүмүүс join хийгээд дотроо чөлөөтэй юм ярилцж болдог. Гэхдээ бид хэдийн илүү нөгөө approach-ийс өнцг нь юу байсан бэ гэвэл бодит амьдрал дээр нөгөө хүмүүсийг уулзуулдаг тийм scheduling tool-тэй application эсэх байхгүй. Ороод жоохон чаталж агаад тэгээд энэ 3 4 руу ярилцж байгаа бие биетэйгээ таалагдах юм бол одоо scheduling tool-тэй хэлээд тэгээд бөөнөрөө ингээд бодит амьдрал дээр уулзах боломжтой нөгөө кафе мафегийн симпозиум байна. Одоо энэ podcast дээр байгаа өрөөнүүдийг л жинхэнэ амьдрал дээрх өрөөнүүд яг энэ сэдвэр уулзъя гэсэн юм хэлээд байна шүү дээ. Тэгээд хийх гэж л одоо concept яг ялгаагүй problem solve хийх гэж үзсэн. Гэхдээ бид эдийн үнцг нэрээ өөр юмсэнтэй. Тэгээд
нөгөө COVID-19 буюу коронавирус гарч ирээд манай аппликейшн бол ерөөхдөө жоохон зогсон байдалд ороод, яагаад тэгэхээр пандемикийн үеэр хүмүүсийг бодит амьдралд уулзуулдаг аппликейшн гэдэг чинь үйл маруучин зараад байгаа юм шиг. Тэгээд одоо бид хэд бол арай өөр өнцгөр үздсэн. Энэ Clubhouse болохоор илүү дуун дээр суурилсан байдлаар зөвхөн гэрээсээ ч бас ороод ярьждаг гэхээр одоо тэр амжилтын success нь үндсэндээ тэрэндээ байна. Тэр яг энэ dating app-ын дээр ч гэсэн ялгаагүй манай стартаптай адилхан асруулал стартапууд нэг проблемыг solve хийх гэж үзэж байгаа. Гэтэ өөр өөр талаас нь. Гэтэ ultimately бол аль нэг нь бол одоо яг тэр зөв арга нь болоод гаргаж ирнэ. Тэгээд тэр competition дотор л одоо явж байгаа. Нэг US based гэхдээ яг Монгол төвтэй стартап л гэсэн үг. Монгол инженерүүд яаж байгаа ш, тэ? Тийм. Ухаанаа гүтгэж байгаа аппликейшн байгаа маа. Бас нэг л юу л дээ. Тэгээд амжилт нь амжилт хүсье. За яг уу сүүлийн асуулт цаа. За яг одоо ингээд үнэхээр sorry насаа илүү асуулт ирсэн байж магадгүй. Гэхдээ яг нөгөө нэг Apple-д ингээд ажиллаж байгаа яг ингээд юу ажиллаж байна, тэ? Дүндэр цалинтай тэнд ингээд боломж ажиллаж байна. Тэгээ ягаад ингээд Монголд та юм үсэхээр ингээд ирвэ? Чамаг юу энэ одоо өөрийнхөө одоо хөөхд хүрсэн бэ? Ягаад энэ алхмыг сонгосон бэ? Яг хамгийн том асуулт нь тийг ийм л асуулт байсан. Би өөрөөсөө асуусан. Монголд зөндөө олон чадвартай залуучууд байна. Дэлхийн том том компанид ажиллаж байна. Өөрсдөөрөө карьер хөөгөөд явж байна. Гэхдээ Монгол одоо би шинэ яг Америк хүн бол биштэй. Би чинь одоо Монголд төрсөн Монгол хүн. Тэгэхээр тэр өнцгөрөө ингээд бодоод үзэхлээр яг Монгол улсын хувьд дараагийн алхам нь юу юм байх ёстой юм бэ? Тэгээд тэр алхамд нь би яаж хөв нэмрээ оруулах вэ гэдэг асуултыг илүү бодч үзсэн. Тэгээд зөндөө асар олон залуучууд том компанид ажилладаг болж юм, дэлхийн стандарт нийцж юм, тушаал төвшж юм, захирал болж юм, дэлхийн том корпорациудад зөвлөгөө өгдөг хүн боллоо. Гэхдээ бид нар үндснээрээ дараагийн хамгийн том алхам нь юу байх ёстой юм бэ гэвэл энэ Silicon Valley гэдэг газар дэлхийн стартапуудын хувьд бол одоо Olympic Game гэсэн үг шүү дээ, тэ? Хамгийн топ рангны газар нь нэг юм successful стартап одоо Монголоос гарч ирэх юм бол Монгол улсын хувьд бол энэ түгэн шинэ утасны гэж байгаа гэсэн. Тэгээд хэрвээ энийг хийж чадсан компани байх юм бол Монгол улсыг одоо тэр нөө Монгол мөрөөдөл гэдэг иймийг цааш төвшөнд нь авчиж өгч юм гэсэн. Тэгээд энэнд хувь нэмрээ оруулахын тулд одоо гэдгийг би ганцаараа ороод хийчин ч гэсэн юм байхгүй. Энэ бол асар хэцүү. Тэгээд энэ хэцүү даваг давахын тулд бид нар одоо гэдгийг Монголоос ядаж нэг 10 компани Silicon Valley-д ингээд өрсөлдөд гарах гэж үзэж хичээх хэрэгтэй. Тэгээд тэр 10-аас нь одоо ядаж нэг нь гарна. Тэгтээ тэр гарсан нэг нь бол Монголыг одоо Silicon Valley дээр авч тавиад стартап нь чаддаг юм байна гэдгийг нэг харуулчих юм бол Монгол улсыг бол одоо ерөөсөө internationally айгуу том танилцуулахаас гадна энэ Монгол хүмүүст одоо байгаа хүмүүстүүдэд цоо шин мөрөөдөл өгч чадж байгаа юм. Энэ боломжтой юм байна шүү. Хийц урчлах нь энэ вэ шүү гэхээр Монгол улсыг дараагийнх нь нэг түүхийн хөгжлийн нэг өөр шатанд нь авчих том алхам болох юм шиг санагдаад. Тэгээд тэрэнд бас ингээд нэг хөв нэмрээ оруулад ямар ч хэсэг өөрийгөө сориод үзье. Тэр гарах гэж хичээж байгаа стартапынхын тоог нь ядаж нэгээр ч гэсэн нэмээ гэдэг зорилгын үндсэн дээр бол Монгол руу буцаж ирээд явах та одоо US based компани болохоор тэгтээ энэ бол одоо энийг try out хийгээд үзэх нь зөв юм байна гэдэгт нэг тийм бодолтойгоор л хурж ирээд тэгээд одоо хичээгээд үзье л гэж шийдсэн. За болдоггүй бар бодлогоо хаалцах шиг боллоо. Дэлхийн хэмжээний төвшөнд Монгол компаниг гаргах. За за. Маш гоё зорилго байна. Тэгээд үнэхээр амар бахархаж байна. Ийм найцтай гэдгээр амар бахархлаа. Тэгээд тэр зоригт нь амжилт хүсээд, ажилт нь ч бас амжилт хүсээ. Тэгээд чадах чинь нэрээ бас тусал дэмжих болно. Аа баярлалаа. Тэгээд бусад залуучуудаа ч гэсэн хэлэхэд бас motivation аваад одоо илүү хичээгээд үзээрэй. Тэгээд бас өнөөдөр гад илүү
зүгээр юу гэдгийг 9-с 5-ийн хооронд ажилдаа ирж очиод явах биш. Яаж одоо монгол хүн гэдэг утгаараа тийм түүхийн шинэ хуудсыг бичгийн төлөө явах уу гэдэг дээр бас бусад залуучуудтайгаа нэгдэд. А тэгээд тэр гарч ирж байгаа компаниудын таг бас олон болоход хувь нэмрээ оруулаарай. Тэгээд скилээ илүү сайжруулад одоо бөөнөрөө шинэ түүх бичих гэдэг ч тийм. Тэгээд тэрэнд ингээд орж ирэхэд мотивашнаараа илүү одоо хувь нэмрээрээ илүү тусламж оруулаад туслаарай гэдгийг бас энд байгаа залуучуудад бас дотроо бодоод тэгээд хэдүүлээ одоо бөөнөрөө чадхан төлөө явъя л гэж уриалмаар байна бас нэг сонсч байгаа. За баярлалаа. За тэгээд энэ удаагийн болдгийн бор бодлуудын энэ удаагийн дугаар маань ингээд үгээр өндөрлөж байна. За энэ удаагийн зочноор Батар шиг манай Apple компанид ажилласан machine learning engineer болон одоо Matter компани үүсгэн байгуулагч энэ хүн олцлоо. За тэгээд энэ удаагийн дугаараа төгсгий. Дараагийн дугаараар уулзлаа. Баярлалаа. Баярлалаа.